Ирэх ашиг хамгаалахын төлөө нэгдэх цаг болсныг дуулахаар өнөөдөр хэвлэлийн бах хурал хийлээ. Тэд монголчуудад нэгдсээр тусгаар тогтнол ирэх ашиг хамгаалж чадна гэж хэлж байна. Үндэсний үзэлтэд хэсэг залуус интернетээр нэгдэж улмаар өөр Монголд болж байгаа зарим босромог үйл явдлыг эсэргүүцсэн хэвлэл мэдээлэлээр дамжуулан хятадын ирэх баригчдад хандаж өөр Монголын харьяат хатааг сулахыг шаардаж байгаагаа илэрхийлсэн юм а. Бүгд найрамдах хятад ард улсын элчин сайдын яманд бичиг хөрвүүлэх хүсэлтэй байгаа ч өмнөх жигсаал цуглааны дараа ийм боломжгүй болсон тул ийхүү хэвлэл мэдээлэлээр дамжуулан хүрэхээр шийдсэн юм а. Тэдний мэддэж байгаагаар Монголын ирэх баригчдад хоёр орны харилцаа зөв судалж болцсохгүй гэдэг утгаар өөр монголчуудын эрхийг хамгаалах жигсаал цуглааныг Монгол улсад хийхийг хориглосон байна. Хэдийгээр Монгол улс хоёр том гүрний дунд байдаг хэдиж ардлсан орон учир үзэл бодол үг хэлэх нь эрх нээлттэй байх учиртай. Тэгэж бүгд найрамдах хятад ард улс өөрийнхөө эрх ашиг хамгаалахын төлөө цэрэг хөдөлгөд бэлэн байгаа нэг бүс удаа мэдгдэж байсан. Түүгээр зогсохгүй бүгд найрамдах хятад ард улсын эрх мэдэл бүхий дарга нар Монголын эрх баригчдад хандан дотооддоо байгаа үндэсний үзэлтэнүүдийн өмнө шуугианыг намжаахгүй бол өөр монголчуудад нөлөөлж байна. Хэрвээ асуудлаа дотооддоо шийдэж чадахгүй бол бид оролцох болно гэсэн утга бүхий зүйлийг илэрхийлсэн тухай тэд мөн мэдгдсэн юм а. Түүгээр хөлбарам маргаашийн өвөр Монгол өнөөгийн ар Монгол гэдэг яриа өмнөд хуршид байдаг тухайчдад хэлж байсан юм а. Монгол улсад хятад иргэдийн сөрөг нөлөөлөл зохион байгуулалт маш их байсаар ар Монголыг улам улмаар өвөр Монгол мэт болгож байгаа ноцтой үзэл гоё. Гэтэл тусгаар тогтносон Монгол улсын иргэдийн үндэсний үзэлтэй зөв ёсны эрх үүргийг үгүй хийх цаашлал монголчуудын үндэсний эрх хүслийг элдв төрөнгөө санаатлынхаа зөвтгөл шалтгаан болгон ашиглахыг оролдох болсон бид бүхний жигшил зөвслийг нэг ихээр төрүүлж байна. Хэдийн чандын хятадуудын эрх ашиг хөндлөлтөөр хятад улс цэрэг хөдлөж болно гэх номдол гарсан гинэ. Яс үндэс нэгдлийн хэ төлөө энэ улс өөр улсад халдан тогтолж болно гэж байхад бид яагаад өөрийн улстай өцлөлтөө илэрхийлэн үндэс ухсаа нэгтний өнгөөрөн дуу хоолойгоо өгч болохгүй юм бэ? Мөн энэ үеэр өвөр Монголын хүний эрхийг хамгаалах ардчилсан эвсэд идэвхтэй нэгдэж Монгол соёлыг сурталчлах үндэсний цөөнгийн эрх ашиг үндсэн хууль тусгаж өгч эрх ашигийг нь баталгаажуулахын төлөө тэмцэж явсан өвөр Монголын үндэсний тэмцэгч хадааг сулахыг шаардаж байгаагаа илэрхийлсэн. Хадаа нь хил сэргээр 1996 онд 15 жилийн ялыг авсан байна. Тэрээр өнгөрсөн оны 12 сарын 10-нд суллагдах байсан боловч энэ үеэр Орос руу алга болсон бөгөөд одоогөр өвөр Монголын нэгэн нууц соронд хоригдож байгаа нь илэрчээ. Түүнчлэн түүний ихнэр хүүхдгийч мөн хил сэргээр хид хидэн удаа хорж тамлан зоож байсан тухай баримтууд тэдний баг энэ үеэр хэдэгдсэн юм а. Хататай шорон дуусах үедээ түүний гэргийн шинэ болон үйлс алба ёсоо баримтлан болохыг анх олж мэдсэн байна. Түүний мэдсэнээс гэргийн шинэ хүү үйлс нь 1 сарын 17-нд алба ёсоор баримтлагдаж Монголын эрдэм шинжилгээ намын худалдааттай холбоотой эрхэлжсэн бизнесийн хууль бус худалдаа гэж ирэхт тулхан тэгээд хүүгийн хар тамхины иргэд тулхан баримтчилсан байна. Түүнчлэн тэдэнд энэ мэд олон баримт байгааг дурдсан өвөр монголчуудын хүний эрх үндэсний эрхийг нь хөсөрдүүлэн улан дорог шигхэн болж эрхэмлэн хэрэгжүүлэхийг шаардаж байгаа хэвлэлээр дамжуулан илэрхийлсэн энэ юм а. Түүнчлэн тэд өнөөгийн эрх баригчдаас маргаашийн Монгол улсыг өнөөдрийн өвөр Монгол мэт болгохыг мөрөөдгөн стратегийн түншлэл мөн үүдийг асууж байсан юм а.